Зангийн академи. Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя. Сайн байцгаана уу? За AI-г хэрхэн өндөр гүйцэтгэлтэй ажиллуулах вэ? Сургалтандаа тавтай морил. За энэхүү сургалтаараа бид нар яг prompt engineering гэж юу юм? За тэгээд prompt engineering-ийн хакуудын талаар суралцах болно. За одоо хүн болгон ямар нэг байдлаар ажилдаа болон хувийнхаа зорилгоор AI-г өдөр тутамдаа ашиглаж байгаа. За тэгэхээр бид нар энэ AI-г ашиглахдаа яаж хэрхэн өндөр гүйцэтгэлтэй буюу яг өөрийн хүссэн үр дүнгээ гаргуулж авах юм бэ гэдэг талаар хэдүүлээ үзэх болно. За AI маань биднэрт заавал хариу өгөх ёстой, бидний даалгаврыг заавал биелүүлэх ёстой гэж сургагдсан байдаг учраас бид нар ямар нэг даалгаврыг AI-д өгөхөд тухайн AI маань чанаргүй байсан ч худлаа мэдээлэл агуулсан ч хамаагүй биднэрт үр дүн гаргаж өгдөг. За тэгвэл энэ AI-ийн худал мэдээлэл, үр дүн муутай, чанар муутай гүйцэтгэлийг хэрхэн байлуулах вэ? Талаар энэхүү сургалт дээр хэдүүлээ дэлгэрэнгүй үзэх болно. Зангийн академи. Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя.